Гараа савндаж угаах боломжгүй үед коронавирус тэргүүтээ элдэн өвчнөөс сэргийлэх найдвартай аргын нэг бол гар хариуцгагч. Спирт бол тосыг бүрэн арилгаж чаддаг бүтээгдэхүүний нэг. Тиймээс гар хариуцгагчийг спиртээр хийдэг. Гар хариуцгагчны спирт шинэ коронавирусын тосон бүрхүүлийг задалж өхүүлдэг юм. Гар хариуцгагчны найрлаган дах спиртний агуулмж хэр өндөр байна. Тэр хэрээр вирусыг хурдан өхүүлнэ. Тиймээс хамгийн багадаа 60% спирт агуулсан гар хариуцгагч хэрэглэх хэрэгтэй. Гар хариуцгагч худалдан авахдаа шошгон дээрх этилийн спиртийн агуулмжийг хараарай. Хэрвээ спиртийн агуулмж 60%-аас бага байвал авах хэрэггүй. Танд гараа угаах боломж байвал гар хариуцгагч хэрэглэх хэрэггүй. Заавал гараа савндаж угаах хэрэгтэй. Гар хариуцгагч хэрэглэх үед таны гар хөлстөө, дэндүү бохир байвал гар хариуцгагчны үйлчилгээ суларна. Тиймээс гараа нойтон салфиткаар арч. Дараа нь гар хариуцгагчаар 2 удаа хариуцахыг зөвлөе. Нойтон салфитк байхгүй бол хөлстөө бохир гараа ариутгагчаар 3 удаа ариутгаарай.